Дагна тэг тэг гэл. Тэрний тэмцээнд орлоо гэсэн юм. Тий. Ямар гоё. Тэг чи яв яв гэсэн. Тий, яв яв явчаад ир. Сайн мөнгө аваад авчираад ирээ. Яваад ирээ. За. За, сайн байцгаана уу, Мистер Belkin пэйж удсан ингээд Өмнөговийн 70 задгад хотод ирсэн байна. Энд ингээд залуучууд маань цугласан байна. Өнөөдөр ингээд 59 жилийнхэн ой болж байгаа юм байна. Арга хэмжээ болж байгаа юм. Жил болгон болдго юм байна. Тэгээд хэдүүлээ тэвний тэмцээн болон царвины тэмцээн энэ зохион байгуулъя. За, нэр алдар хэн бэ? Эрдэнэ очир. Эрдэнэ очир. Одоо нас хэдтэй вэ? Одоо 28. Хэдэн жилийн өмнө тэвэг тоглож байсан? За, одоо 10 жилийн өмнө тоглож байсан шин. Тэгээ тэрнээс хойш тоглоогүй байж байгаа. Одоо Хүлээж байгаа. Хуучны юм байгаа одоо. Байгаа байх гэж бодож байна. Ямар ч хамаагүй юм дээр л өшиглөдөг байсан шин. За, окей. Үзье. За, эхлэе. Нэг. Хей, хоно. Хоёр. За, ингээд 5000 төгрөгтэй боллоо. Цэн цэн цэн. Оо, энэ хүүхд тогтоо тоглолцсон да. Тэрнээс нь баг тоглосонгүй да. Одоо чи 10 жил болж байгаа юм байна да. Тэгээд одоо хэд хийнэ гэсэн бодол байна? За, ямар ч үзээд алдан даа гэж бодож штэ. За, амжилт. За, баярлалаа. Нэг. Хоно нэг. Хоёр. Гурав. Дөрөв. Тав. Зургаа. Долоо. Найм. Ёс. 10. 11. 12. 13. 14. Яа. 14 гэдэг чинь 28. Тэгээ 29 мянган төгрөг шүү дээ. За, 29 мянган төгрөг мянгатаар тоолох гай штэ тий. Хоёул шууд мобайлд жишээ. За, дараагийнх нь ингээд хараа 30 мянган төгрөгтэй болчлоо штэ. Яа, амархан байна штэ. За дансаа илч. За, ингээд сая 14 угсраад тэгээд нэг урдаа авсан тий. Тэгээ 29 мянган төгрөгтэй болчлоо. За, мөнгөний болцсон. За, дараагийнх нь. За, нэр алдар хэн бэ? Инх Төвшөө. Инх Төвшөө. Инх Төвшөө хэдэн жилийн өмнө тийм тоглож байсан? 17 8 жилийн өмнө тоглож байсан да. Тэрнээс хойш ерөөсөө нэг ч тоглоогүй. Манай пэйж хуудсыг ер нь бол мэднэ тий. Анх нэгдсэн цагаас нь эхлээд дагасан. Аа за. Байнгын үзэгч. За, амжилт. За, баярлалаа. За, манайхан тоолоорой. 1 2 3 4 5. Яач ва? Яач нэг ядаж угсарчихгүй. За, яах вэ, яах вэ? Ахиа боломж байгаа шүү дээ тий. Тэр зүгээр болчихсон. Аа за. За, баярлалаа. За, сайн байна уу. За, хэдэн жилийн өмнө тэвэг тоглож байсан бэ? 30 гаруй жил юм. 30 гаруй жилийн өмнө үү? За, амжилт. 1 2 эй 2. Дараагийнх нь тэмцээн явах нь тэнд нь оролцсон шүү. За. 1 1. Аргагүй ах те. Нэгдүгээр хөл нүүцэн. Хоёрдугаар таавчтай. Та чи ерөөсөө манай хамгийн анхны нөгөө таавчтай оролцож боллоо. За, энэ жоохон булан зүтгэжлээ шүү. Түн баяр. Түн баяраа. За, Түн баяр ах одоо хэдэн жилийн өмнө тэвэг тоглож байсан? За, чи бараг 20 гаруй жилийн өмнө л тоглож байсан. За ба. Хоёр. Эй, хана нэг шүү. Яа яа яа. Окей. За, 4000 төгрөг. Одоо тэгээд За, эмэгтэйчүүд маань цагирганы тэмцээнд орж болно шүү. За. Хойно авах юм бол 2000 төгрөг өгөх юм шүү. За. За, амжилт. Нэг. За, нэг. Тэгээд энэ чинь нөгөө нэг юм найз нөхөд мөхтөрөө тоглодог байхгүй юу? Тэгээ сая энэ жилийн ялагч нь 20 сая төгрөгийн эзэн болсон шүү дээ. За. Өөрийнхөө тэвгээр үү. За, окей. Гоё шүү дээ. Тэгвэл өөрийнхөө тэвгээр чи. За. Нэг. Хоёр, хойно хоёр, гурав, дөрөв, тав, зургаа, долоо. За, ингээ 15 мянган төгрөгийг 8 хүн үсрээл авчлаа шүү дээ. За. За. Би одоо тэмцээнд орсон шүү дээ. Тэмцээнд орсон юм уу? Хэд дугаартай байсан? 67. 67 дугаартай оролцогч маань Өмнөговийнхан юм байна. Тэгээд энд бас таарлаа. Хэдэн жилийн өмнө тэвэг тоглож исэн бэ? За, 10 жил дахиад нэг 20 жилийн өмнө юм уу? Аа. Тэгээ хотод байхдаа ерөөсөө таарч байгаа. Энд нэг ажиллаар ирсэн чинь ярин таарчлаа. Пэжийг бол байнга дагаж байнга үзэж байдаг. Ой, ямар гоё юм. Баярлалаа. Тий. Тэгээ энд болох зэрэгээр өнөөдөр ажиллаа чөлөө авч байгаа гараад ирсэн. Дарга нар тэг тэг гэл. Тэрний тэмцээнд орлоо гэсэн юм. Тий. Ямар гоё. Тэр чи яв яв гэсэн юм. Тий, яв яв явчаад ир. Сайн мөнгө аваад авчираад ирээ. Яваад ирээ. За за. За, амжилт. Нэг. Эй, хана нэг. Хоёр. Яа яа. За, тэгээ 5000 төгрөгтэй болцоо. Мэлээ. За, төгөлдөр гэдэг. Аа. Төгөлдөр маань хэдэн жилийн өмнө тэврэлт тоглож байсан? За сайн мэдэхгүй одоо 10 жилд байхдаа л тоглож байсан. Ойролцоогоор нэг 10 жилийн. За яг л тэд авандаа гэх нэг багцаа байна уу? Багцаа байхгүй энэ айгүй бол нэг аваад залж магадгүй. 1 2 3 4 5 6 7 Явахгүй яасан бэ? Ойрхон л байсан шүү дээ. За яг хөө гэхдээ юу яаж болно шүү дээ. Одоо энэний ар дээр нөгөө нэг 15 хийдэг нөгөө манай тэмцээний юу яваа шин чиг угсраа шат Монгол тэрэнд орохгүй. За Өмнөговийн Даланзадгад хотын уугуул иргэн үү эсвэл бол явуулын хүн үү? Ажиллаар явуул. Явуулын хүн үү? Манай пэйж хуудсыг ер нь мэдэх үү? Мэднэ мэднэ. Ер нь их үздэг. За одоо тэгээд санаагаар бол тэд хийчихэндээ гэсэн нэг юм багцаа нэ. Алхах. Би ч одоо 15 жилийн өмнө тоглож байсан. За амжилт. 1 2 1 2 3 4 5. За ингээ 11 мянган төгрөгтэй боллоо. За. 1 2 3 15 дараалан угсрахтай байна штэ. Голд нь шат Монгол хийгээл тэгээ 100 мянган төгрөг асуудалгүй. За эхлэх үү. Дуусахдаа татаагаа хийж болно. За одоо Өмнөговь дэмчин тэгээ дөө. Өмнөговь дэмчин тэгээ шидчих дөө. Төхөө. За эхлэе. 7 8 яачваа. 1 2 3 4 5 6 7 8 яа. Дараас угсарч. 1. Тийм, дараас угсарч. 1 2 3. Эй, тэр хүүхэд хүүхдээ аваарай. 4 5 6 7 8. Яа, за алдсан. Вау. Ямар гоё юм те. За нэг жагсаалаа явуулчих те. Тэнд те. Ийм гоё. Сава 2 3 4 5 6 7 8 9 10 яа 11 12 шал яач байгаа юм бэ? 3 4 5 6 7 гоё шүү 8 за 3 4 5 яа ойрхон чиг байна да, ойрхон чиг байна да. За, заримгаа очихъя яхан дөө. Сэбэ өөр хүүхэд байна уу? Хүүхдүүд баярлуулчихъё. За, за. Цэцэн мамаад хүүхэдтэй л орно те. Уг нь бол ээжтэйгээ өндөр наваар очсон байгаа юм уу? Аа, тэгтэл хүүхэдтэй орно шүү дээ. Би сая өнгөрчихсэн нь юу илээ гэдээ бодлоо шүү. Зөө. Аа, манай пэйжийг дагадаг юм те? Аа. Мистер Пелкигээ пэйж хуудасаас дагчихгүй. Тэгээ хоёр хүүхэдтэй явж байгаад ингээд дагасан хүнд биш 100 мянга төгрөг. Мама нарыгаа баярлуулчих те. Аа, баярлалаа гэж. За өөр эмэгтэй байна уу? Өөр эмэгтэй хүүхэд биш. Эмэгтэй хүн байна уу? Энэ шорлогны эрхийг өгчээ та нарт. За нэг завдахаараа шорлог аваачих те. Өмнөговийнх нь нэрээ бодъё. Бүхэл бүтэн аймгаараа шүү дээ. Нэг. Дараалсангүй. 5 6 ай ай. 1 2 аа гоё шүү. Айгуу гоё. 8 9 10 11 12 13 14. Аа! За 100 мянган төгрөгийн эзэн боллоо штэ. За мундаг юм аа, мундаг юм. Тэмцээнд орж исэн мөлөө? Ороогүй юу? Түрүүлэхгүй байсан юм биш үү дээ. Хайран 20 сая төгрөг алдсан юм биш үү те? Тэмцээнд ороод түрүүлээ 20 сая төгрөг авах залуу танай аймгийнх байсан байж штэ сая. Дагдаг гэлөө. Аа? Дагж байгаа юу те? Хойшоо тэмцээнд явах бол нэрээ амжаагүй. Аа, тэмцээнд орсон бол 20 сая төгрөг авах байсан байна те. Ойлгомжтой байсан байна те. Харамсаж байна уу? Бараг хусах байсан юм байна даа гээд. Одоо 20 сая төгрөг бодогдож байгаа шүү дээ. А ер нь өөр харагдчих шээ. Байгаа шүү дээ те. За окей. За дараагийнх нь 100 мянган төгрөгийн эзнийг тодруулъя. Тоолоорой манайхаан. 1 2 3 гоё шүү. 4. Яа хүлээвгүй болох гэж шүү. Болгоомжтой байгаарай. Сая 20 сая эзэн чинь энэ тэвгээр тодорсон шүү дээ. 1 2 3 4 5 гоё шүү. 6 7 8 9 10 10 яагаад байна? Ерөөсөө 10-аас дээш гарахгүй байна. Нөлөм нөлөм төв төв гээд. 10 дээр очивол гацчаад байгаа дөрвөөс хойш.